2. Би хоолыг хийчихсэн байгаа болохоор хоолыг өглөө. Чи жоохон найсаа байл да. Чи хоол болчихсон. Би аймар сайн ээж, яг гэвэл би охиндоо хоол өгч байгаа. Зүгээр л иш хийж байгаа. Дахиад идэх үү миний охин? Идэх үү? Юу гэнэ? За, дахиад идэн гинэ минь. Чи за энэ хоолны дараа заавал усанд ороорой. Одоо жоохон л үлдчихэ. Миний охин энийг бүгдийг нь идчих юм одоо. Тэгвэл би идлээ. Оо, яасан муу амттай бэ? За за, идье. Хей, яг энэ. За. Хамгийн хоолыг идчихлээ. Энэ гэхэд гол 3 байгаа бас. Тэгээ одоо энэ дуусчих юм чи дахиад байгаа. Дахиад дахиад идэнэ гэсэн. Тийм учраас яа шинэ хоол ялах юм. Тэгвэл энд л хүч. Part 3 дээр ирээрэй.